Баярлалаа гүшүүдээ. Газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаар танилцуулга хийж байна. Хөдөөж хуйн газар нь манай орны газар ашиглалтын уламжлалтай холбоотойгоор газрын нэгдмэл сангийн дийлэнх хэсгийг эзлэх боловч сүүлийн жилүүдэд гарч буй газар ашиглалтын хэлбэр зориулалт нэмэгдэж байгаатай холбоотой уялдан түүний хэмжээ ялангуяа бэлчээрийн талбайн хэмжээ байнга урсаар байна. Манай орны хөдөө аж ахуйн газрын хэмжээ сүүлийн 50 гаруй жилийн хугацаанд ойролцоогоор 10 орчим сая гаагаар буурсан байна. 10 орчим хувийн хөдөө аж ахуйн газар нь байгалийн унган төрх нөөц чадхаараа харилцан адилгүй тул хөдөө аж ахуйн үйлдвэрлэл гүйцэтгүүргээрээ бэлчээрийн газар, тариалангийн газар, хадлангийн газар хөдөө аж ахуйн байгаль хэмжийн дэвсгэр газар гэж хуваагдж байна. Хөдөө аж ахуйн зорилттой 119 сая га талбай байгаагаас бэлчээрийн талбай 116 сая га, адлангийн талбай 634 мянган га, тариалангийн талбай 1 сая 171 71512 га, за атарсан газар нь 238832 га, хөдөө аж ахуйн барилга байгууллагын дэвсгэр газар нь 106339 га, ашиглалт муутай газар нь 475,000 га гэсэн ийм тооцоо гаж байгаа. Газрын нэгдмэл сангийн улсын нэгдсэн тайланд дурсан улсын хэмжээнд 80,000 га талбай бүхий үйлчээ хаварч байгаа газрыг 137,000 иргэн эзэмшиж байна. За тариаланд эзэмшиж байгаа нийт талбай хөрсний 36.2% нь элсэн цэрэг, 23% нь хөнгөн шаварцар механик бүрдэлхүүнтэй байна. Хөнгөн механик бүрэлдэхүүнтэй хөрсөнд газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэгтэй хөрс хамгаалах технологиог иж бүрэн хэрэгжүүлэхгүйгээс илэгдэж эвдрэлт орж байгаа гэсэн ийм тооцоол гарч байгаа юм аа. Бэлчээрийн мониторингийн 2020 оны мэдээлэлээр мониторингийн бүх цэгийн 42% нь төлөв байдлын хувьд соргаг буюу талхагддаггүй, 13.5% нь сул, 21.1% нь дунд зэрэг, 12.8% хүчтэй талхалагдсан. Харин 1.3% нь сэргэх боломжгүй гэсэн ийм тооцоолууд бол гарч байна. 2022 онд батлагдсан газрын тухай хувь нь 29-р зүйлд иргэнд гэр бүлийн хамтын хэрэгцээнд зориулан хувийн гэр орон суусны хашаа барих зорилтоор 0.7 гаагаас илүүгүй хүнсний ногоо жимс жимсгэн тармил ургамлын тарих зорилтоор 0.1 гаагаас илүүгүй газар үн төлбөргүй эзэмшүүлж болно. За багийн иргэдийн нийтийн хурлын санал, сумын иргэдийн төлөөлөгчийн хурлын шийдвэрийг үндэслэн тариалангийн газрыг газар тариалангийн салбарт олон жил тогтвортой ажилласан иргэдэд гэр бүлийн хамтын хэрэгцээнд зориулан засгийн газараас тогтоосон журмын давуу эрхээр эзэмшүүлж болно. Иргэдийн давуу эрхээр эзэмшүүлэх тариалангийн газрын талбай нь үр тариалангийн зорилтоор 100 га хүртэл, төмс ногооны зорилтоор 5 га хүртэл байна гэж тус тусаасан байдаг. Дээрх хуулийн заалтаас үзэхэд иргэн төмс хүнсний ногоо тармил ургамлын зориулалтаар олгогдсон газрын хэмжээ 0.1 гаагаас илүүгүй байх бөгөөд зөвхөн газар тариалангийн салбарт олон жил тогтвортой ажилласан иргэн 0.1 гаагаас илүү хэмжээгээр үн төлбөргүй эзэмших хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл иргэн танд газар тариалангийн салбарт олон жил тогтвортой ажиллаагүй бол 0.1 гаагаас илүү хэмжээгээр газар үн төлбөргүй эзэмших эрх олдохгүй болоод байна. Мөн тариалангийн тухай хуулийн 5-р зүйлийн 5-р хэсэгт заасны дагуу атар газрыг тариалангийн зориулалтаар эзэмшүүлэх ашиглуулахыг хориглосон тул сум орон нутгийн иргэдэд төмс хүнсний ногоо тармил ургамал тарих зориулалтаар эзэмшүүлэх эрх зүйн зохицуулалт нь учир дутагдалтай, өөрөөр хэлбэл боломжгүй байгаа юм аа. Хөдөө аж ахуйн газрын ашиглалт хамгаалтыг сайжруулах, бэлчээрийн дөрөлтөд хүнсний аюулгүй байдал, хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, иргэдийн амьдралын түвшинг сайжруулахын тулд энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хуулийн 24-р зуул заасны дагуу боловсруулсан бөгөөд үйлчээ хаваржааны газрын эзэмшигч нь үйлчээ хаваржааныхаа газраас газарт 1 га хүртэл газар хэрэгцээнд 1 га хүртэл газарт хэрэгцээнд нь зориулж төмс хүнсний ногоо жимс жимсгэн тармил ургамал тариалах боломж өгөх энэ хуулийн зохицуултыг оруулж ирж байна. Улсын эрхэм гүшүүдээ газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэн шийдвэрлэхийг хүсье. Ахаар тавьсан байлаа. За, батан гишүүнд баярлалаа. Зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн Ганнибалын амар төвшин